За баярлалаа. За хурд хурд асууя. Энэ Монгол банк санхүүгийн зохицуулах хороо өчигдөр засгийн газрын хуралдаан дээр ороод энэ мэдээллийн 6-д аж ахуй ипотекийн зээлийн үндсэн болон хүүгийн төлбөрийг хойшлуулах гэд. За мөн банк хүн санхүүгийн байгууллагын нэмэгдсэн хүүд торгуулийн алдан тооцохгүй байх арга хэмжээ аавна гэд. Энийгэ чатхлоо. Манайд болохоор эдийн засгийн байнгын хороон дээр болохоор баахан зовлон жаргал ярьдаг. Засгийн газрын уралдаан дээр ороод баахан амлалт авчихсан юм шүү. Энэ хоёрыг чи хоорондын зөрөө энтер гараад ард иргэд янз янзын байдлаар шаардах үед энийгээ тодорхой хариулж өгөхийг бас хүсье. За хүн сүдэй аж ахуй яамнаас сайдаас энэ хүнсний хангамжийг одоо хилж өгөөч гэдгийг эдийн засгийн байнгын хороон даргын хувьд бол хүсье. Та надад бол мэдээлэл хүргүүлсэн байгаа надаа. За бием цогт дарга хэлж байгаа надад байгаа мэдээлэл бас ард иргэд сонсох ёстой гэдэг тэр байр суурьнаас хандж байна. Мах хүнсний ногоо, будаа гурил, улаан будаа нөөц, элсэн чихэр гэсэн гол нэрийн бараануудын нөөцийг хэлж өгөөч гэдгийг хэлье. За энэ их хурлын дарагд худалдаа аж үрдүний танхимаас юм 30 санал ирсэн юм байлээ. 30 санал дотор нь нэлээ олон бүлэгтэй. Тэгээ энэ ингээд эдийн засгийн байнгын хороон дарагд бол одоо аяллагдад ирсэн. Гол зүйлүүд нь бол одоо дөрөвчтрийн мэдээллийн энэ 6-д байсан аж ахуйн нэгжүүдийн хүү үйл ажиллагааг хангах гэдэг дээр одоо нэлээд дэлгэрэнгүй тайлбарлаж өгөөч. Яг одоо хүү үйл ажиллагааг хангах чадж гинөө гэж. Татвар төлөөлөгчдийн үсэлдээ татврын өрийг тухайн бүрт нь суутгах гэдэг талаар бас ангийн сайдаас тодруулж өгөөч гэдэг үсэ. Тэр содоодар сайдаас хэлэхэд тэр 22 цагаас хойш барааны хүргэлт гэдэг бол томоохон дэлгүүрүүд чадна. Яг хороол дотор байгаа дэлгүүрүүд чадахгүй дээ. Шүн ахад нэг баг ажилуулах хэрэгтэй болно шүү дээ. Ахад ажилчид хэрэгтэй. Тэгээ яг томхон дэлгүүрүүд бол яг өөрийнхөө хүч нөөцөөр болчих واخ. Тэр жижиг дэлгүүрүүд бол одоо наатах чинь бол одоо мэдхгүй дээ. Тийм одоо туршлага байгаа болов, баг байгаа болов. Ахад хүмүүс ажил давна, ахад баг ажилуулна. 22 цагаас 6 цаг хүртэл хүргэлт гэж байгаа юм билээ шүү дээ. Энийгээ бас сая одоо чим бүрэн сайд бас юу хэллээ, чим бүрэн гişүн. Энэ тал дээр бас нэг зарим зүйл тал дээр нэргэж харж хүндрэлийн арилгахгүй бол хүнсний салбар чи харин гайгүй одоо асуудал дэр нь бол аваад явж байгаа шүү дээ тий. Харцсангуу одоо хүндрэл байгаа. Энийгээ бас одоо татаад доголдол үүсгэчих вий гэдэг талаар нь анхаарч хараач ээ. Энийгээ нэг цоорхо үүсчих вий дээ. Ард иргэд бас сандралд орох вий дээ гэдэг талаас нь анзаараач ээ. Тэгэхгүй бол хүнсний салбар чи бас жоохон доголдол үүсчих вий гэдэг талаар бас хариулт авъя. Тэгээд тодруулъя гэж бодож байна. Баярлалаа. За логсер эхлээд мен цахан сайт 93 мен цахан сайт. За гүшүүдийн асуулт хариулъя. За хүнсний хангамжийн үед бол хангалттай нөөцтэй байгаа. Бид нар хүнсний аюулгүй байдал олдохгүй бэлэн байдлын хариу төлөвлөгөөний дагуу бүх нөөцөө бол бүрдүүлсэн байгаа. Тэгвэл энэ ер нь бол хүнсний нөөцийн тоо хэмжээ бол мэдээлэлээр өгсөн зарлахгүй яваад байгаа шалтгаан нь бас иргэдээ бас энэ нөөцлийн тоо хэмжээтэй холбоотойгоор бас хий овцол үүсч үдээ сандарч үдээ гэдэг үгтээс юм болгоомжтой яваад байна юм аа. Тэгэхээр ер нь бол бид нар тий одоо бол онцгой байдлын үед бол авах ёстой хуулиар зассан төлөвлөгөөний дагуу байх хоногийн нөөц бол хангалттай байгаа. Малын мах улсын хэмжээнд 11 1690 тоон байна. Энэ бол нэг 40 оны нөөц байна. Гурил гурлан бүтээгдэхүүний нөөц 166 оны нөөцтэй байна. Төрөл бүрийн будаа 57 оны нөөцтэй байна. Хуурайс 30. За өндөг бол нөгөө хадгалтын хугацаанаас амраад 2 оны нөөцтэй байна. Урмлын тос 22 оны нөөцтэй. Төмс 316 оны нөөцтэй. Хүнсний ногоо 62 оны нөөцтэй. Элсэн чихэр 60. За давс бол 33 оны нөөцтэй байна. Эндээс бол бид нар бол одоо хүндрэлийг бол даваад авах хэмжээний нөөцийг хангалттай бүрдүүлсэн гэж үзэж байгаа. Мөн түншлөө одоо засгийн газар болон улсын онцгой комиссар олон нарын хүнсний бүтээгдэхүүн болох будаа, бүх төрлийн будаа, урамлын тосыг гал нуудын дотроос чөлөөлөх, за үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд бол мал аж ахуйн гаралтай тижил болон урамлын тосны түүхий эдийг импортын галын дотор галын дотроос чөлөөлөх, мөн дотооддоо бий болсон энэ төрлийн бүтээгдэхүүнүүдийг гал нуудын дотроос чөлөөлөх хуулийн төслийг засгийн газараар дэмжиж өргөн барьхаар болсон байгаа. За энэ жилийн хүнсний нөөцөд бид нар Улаанбаатар хотын төв суурин газарт нэг 20 сая тонныг
мах бэлтгэр төлөссөн байгаа. За энэ саяын бүх нийтийн бэлэн байдал зарласан талбаатаар махны онцлог үсгэнд бол нөөцөөс мах гаргаа явж байна. Гэхдээ энэ нөөцөөс гаргасан мах маань одоо хаврын мах бэлт Айн там Агаматын гүшүүний асуултанд хариулъя. Хөрлөлт сай түрүү хэлсэн. Өчтөрийн засгийн газрын хөрлөлтөн дээр хийх арга хэмжээний юу гэх та өмнө авсан арга хэмжээгээр бид сүргэжлүүлээд явж байгаа гэдгээрээ ер нь бол дандаа л юм үргэлжилсэн бодлогын арга хэмжээнд явж байгаа. За өмнө нь бол ипотекийн зээлийг бас 6 сараар хойшлуулж ийсэн. 4 сарын 1-ээс ингээ 10 сарыг дуустал маягаар хойшлуулж авч ийсэн арга хэмжээ. За одоо ингээд шинэ бүх нийтийн 20 сарын эндэглэн тогтсож байгаа тохиолдолд дахиад ийм арга хэмжээ авах шаардлага гарсан гэдгээрээ энэ арга хэмжээг авъя гэдгээр өчтөр бол ийм шийдэл зөвшөлдсөлтөө бол хүрсэн байгаа. Тэгээ яг би яг ер нь шийдчихэж байгаа. Одоо яг гаргаж байгаа шийдвэр нь өөр газраас гардаг учраас тэгэл тохироод явцсан гэж ойлгож байна. Ер нь бол энэ шийдвэр бол удахгүй гарна. Гэхдээ хэрэгжих хугацаа нь бол ирэх оны 7 сарын 1 хүртэл гэдгээр явж байгаа учраас өнөөдрөөс ингээд тооцох юм бол бараг 8 сар гэж тооцож болно. Тий. Ер нь бол яг ипотекийн зээлийг өөрийн ингэж шийдэж боломжтой гэдэг нь яаж харагдаж байгаа гэхээр би тань нэг жишээ хэлэх гэдэг юм. 50 саяын ийм зээл авч байгаа хүн 20 жилийн хугацаатай 6 сарын хүүтэй гэх юм бол хүн бол ингээд 60 сая болоод 110 нийтдээ 110 сая төгрөгийг 20 жил буюу 240 сард хувааж төлөхөр байгаа. Тэгэхээр нэг сард дунджаар нэг 450 гаруй мянган төгрөг төлөхөр явж байгаа. Энэ нь өөрөө ингээд гэрээ байгуулахтаа 210 саягаар нийт дүнгээрээ тохирчдаг учраас энэ хугацаанд хойшлогдно гэдэг нь энэ төлөгч маань өөрөө 240 сар биш 248 сард төлөхөөр болж байгаа гэж ойлгож байна тийм. 88 банк сонгоо. Монгол банк хариуцлагатай юм байна шүү. За гамбат За энэ арга хэмжээ бол одоо хэрэгжүүлээд явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо цартал энэ оны 1-р сараас гарч эхэлсэнтэй холбоотой биднээс санхүүгийн доктортой байдлын зөвлөлтөөр анх бол 3 сард бол биднээс ярилцаад шийдвэрээ гаргасан. Өөрөөр хэлэх юм бол банкус санхүүгийн байгууллага болон хадгаламж зээлийн оршооны активиг ангилах активийн эрсдлийн сан байгуулалт зарцуулах журмын дагуу Энэ зээлүүдийг 12 сарын 31-ний хүртэл бол энэ журмын үрэнд бол өөрчлөлт оруулад хэрэгжилтийн сулруулсан гэж хэлж байна. Өөрөөр хэлэх юм бол зээлдэгчид одоо зээлээ төлж чадахгүй тохиолдолд бол зээлийн ангил буурдаггүй, зээлийн мэдээллийн санд бүрдэгдэхгүй байдлаар энэ журмын зохицуултыг хийсэн. Тодорхой үр дүнгууд гарч байгаа. Өөрөөр хэлэх юм бол яг 10-р сарын 31-ний өдрийн байдлаар бол банк хүс санхүүгийн салбарт бол 155 мянган зээлдэгч 256 мянган төгрөгийн зээлийн гэрээндээ өөрчлөлт оруулах хүсэлт өгсөн байна. Эндээс 200 банк ус 103.9 мянган зээлдэгч 250.4 тэрбум төгрөгийн зээлийн гэрээнд өөрчлөлт оруулсан. Өөрөөр хэлэх юм бол үндсэн төлбөр хүүг төлөх хугацааг сунгачихсан яваад байгаа. Тэгэхээр энэ л одоо журмынхаа зохицуулалтын хүрээнд бол биднээс энэ журмынхаа үйлчлэлийг үргэлжлүүлээд явъя гэсэн ийм бодолтой байгаа. А гэхдээ яг өнөөдөр бол одоо шийдвэр бол гараагүй. Ягаад гэхээр биднүүсийн энэ журмын үйлчлэл 12 сарын 31-ний хүртэл хэрэгжиж байгаа. А биднүүс яриад энийгээ бол үргэлжлүүлээд явъя л гэж байгаа. Содбатар 22-оос Содбатар 80 Ер нь бол хатуу хөл хорионы зарчим бол 90% төрөх ёстой. Хөдөлгөөнийг 90% хорж иж энэ одоо дархур халдварын тархалтыг бид нар 3% барих одоо тархах ийм эрсдэлтэй. Энэ бол өөрөө судалгаатай юм. 80% хэд байх вэ? 70% хэд байх вэ? Тэгээ уржигдөр бол бид нар энэ амралтын өдрүүдүүд бол маш сайн одоо барьж исэн. За 2 дахь өдөр ажлын өдөр хэлсэнтэй холбогдвол 67% энэ хувь буурсан. Энэ дараа бол нийслэлийн онцгой комиссээр ярьж агаад төрөний одоо энэ 22 цагийн хүргэлтийн юунуудыг цагийн өглөө орооны цагийн одоо автомашин явуулж авах за нийтийн тээвэр явж исэн хугацааг богиносгох за хүнсний тээврийн хүргэлтийг одоо зарим нь шөнө рүү шилжүүлэх
ийм арга хэмжээ авъя гэдэг ийм шийдвэрийг бол гаргасан юм а 67% төрсөн учраас. Тэгээ өчтөрөө тэр арга хэмжээг авсны үр дүнд бол эргээд одоо 80% та болж одоо хөдөлгөөний эрчимчлэлтийг нэлээ хумсан. Тийм учраас би нийслэлийн онцгой комиссартайгаа ярьж хагаад таны хэлж байгаа яг одоо газар дээр гарч байгаа хүндрэлтэй холбоотой юмнууд дээр зохицуулт ээ. Ер нь бол энэ чинь бүхний эдийн бэлэн байдлын зэрэгт шилжиж хатуу хөлөрөөний зарчим байгаа учраас бид нар энийг тэг Монгол улс анх удаа хэрэгжүүлж байгаа учраас аль болох одоо бас ялангуяа хүнс эрүүл мэндийн салбартаа уян хатан хандаж бид нар зохицуултуудыг хийж байгаа таны саналыг бас хүлээж авъя. За товч тодорхой асууж хариулъя шүү. Гамбатар шүү 1 минут. Энэ худалдаа альжуурын танхимынхан бас уучлаарай бүх асуултыг асууж одоо амжихгүй байна. 3 минут, 2 минут дээр нэмэх нэг. Тэгэхээр нэг аж ахуй нэгжүүдийн хэвийн үйл ажиллагааг хангах, ажиллах гэдэг дээр одоо ямар бодлого байгаа вэ гэдэг дээр тайлбар өгөөч. Онцгой байдал байгаа гэдгийг ойлгож байгаа шүү дээ. Бүгдөө ойлгож байгаа. Тэгэхээр санхүүгийн зарцуулт хоороо зээлийн хүүг хоошлуулах гэдэг асуудлыг одоо иргэд хүсэегүй гэдгийг ойлгож байгаа шүү дээ. Энэ чинь одоо сүүлд нь иргэдэд одоо ёо Монгол банк ч гэсэн ялгаагүй наа чи дарамт болно. Зээлийн хүүг одоо болж өгвөл тэглэх, бууруулах ийм бодлогыг одоо ямар бодлого хэрэгжүүлэх вэ? Одоо их хурлын дараагаас одоо ахлуулсан ажлын хэсэг надаар ахлуулах гэдэг одоо явж байгаа юм байна лээ. Тэгэхээр тэндээс чинь гор хүсэж байгаа зүйл нь зээлийн хүүг тэглэх нэг юм уу, 2 сар юм уу, 5 6 сар. Тэгэхгүй бол хоошлуулах асуудал чинь одоо бас тийм нилийн хол сонсогдоод тэр дэргүү дараа нь том том ачаал болж ирж штэ тий. Тоо сангийн сайд хөл бодор асуулна. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Худалдаа аж үйлдвэрийн тэнхимээс бол нийтдээ зөв миний санджаар бол 25 санал ирсэн. 25-аас бүрэн болгон хагас хэлбрээр бид нар 14 саналыг авсан. 11 сандыг нь бол авах шаардлагагүй байна. Авах зарим ч удаа боломжгүй байсан гэдгийг хэлээ. Энэ 6 төр байгаа хүнсний бараа бүтээгдэхүүний үйлдвэрлэл, савлалт, хүргэлт, түгээлт, борлуулалтын үйлчлэгийг хэвийн явуулахар хэмжээг тэр халдвар хамгааллын дэглэм гормийнхэн сахиулсны үндсэн дээр одоо авч хэрэгжүүлэх хэрэгтэй. Аж ахуй нэгжүүдийн оролцоотойгоор гэдэг энэ заалт бол яг худалдаа аж үйлдвэрийн тэнхмийн өгсөн санал. Яг энэ саналын дагуу оруулж ирж өгсөн. Ер нь цаашдаа бид нар энэ хөл хориотой ковидтой үед ер нь бизнесээ ер нь яах юм бэ? Бүрэн хэмжээнд таачаад усаас одоо мөнгө өг гэдэг ах уу гэдэг нэг юм ба. Гэтэл энэ улсын төсөв ч юм уу ялгаагүй корон өөр нэр хэлэх үү? Одоо төсөд микрофон хөрвөл 80 дугаар хөрвөл. Бид нар энэ аж ахуй нэгжүүдийг ер нь бол одоо аль болох одоо энэ ковид-19 цар тахалтай дэлхийн нийтийн байгаа ч гэсэн бид нар 7 сарын сүүлчээс эхлүүлээд бүх аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаагаа хэвэн болгох энэ чиглэл рүү ажилласан шүү дээ. 19 сарын 1-нд бол Монгол улсад одоо олон нийтийн арга хэмжээ, урлаг, соёл, сургууль, цэцэрлэг бүгдийг нь одоо хэвэн байдалд оруулсан. Одоо энэ бол онцгой нөхцөл үүссэн. Тийм учраас одоо энэ 10 одоо 5 хоног сая сунгаад 14 ингээ 19 хоногийн энэ хугацаанд бол хатуу хөлөрөөний бүх нийтийн бэлэн байдал хатуу хөлөрөөний зарчмаар ингэж ажиллаж байгаа. Энийг бас манай ард иргэд аж ахуй нэгжүүд бас ойлгож хүлээж авч байгаа хаа гэж бодож байна. Ер нь бид нар энэ аж ахуй нэгжүүд дээр ирж байгаа хүндрэл өргөжлийн чиглэлийн талаар түрэн сангийн сайд хэллээ. Тодорхой одоо чиглэл бид нар яг стратеги юм тодорхой юмнуудыг 9 одоо юм салбаруудыг ингэж ажиллуулна. Эрчим хүчний салбар, дулааны салбар, түлшний салбар, ялангуяа хүнсний хангамж их чухал байгаа учраас хүнсний 88 2 цагийн цагт. За, зээлийн хүүг царцаах юм уу? Тэглэх гэдэг олон асуудлууд бол яригдчихэ. Зүгээр яг санхүүгийн зохицуулах орооны эрх зүйн байдлын тухай хуулиар бол зээлийн үг тэглэх гэсэн ийм харилцаанд бол шууд юм уу оролцох ямар нэгэн эрх зүйн зохицуулт бол байхгүй. Өөрөөр хэлэх юм бол одоо иргэд хооронд, аж ахуй нэгжүүд хоорондоо гэрээний үндсэн дээр зээлийн харилцаанд орж байгаа. Энийг бол орооны зүгээс бол одоо яг шууд тэглэх
ийм эрх зүйн боломж олцоо байхгүй. Зүгээр биднүүсийн хувьд юу гэж харж байгаа вэ гэхээр зөэлийг үү буурах ёстой. Энэ дээр бол ажиллаж байгаа. За зүгээр улсын хурд за зүгээр яг биднүүс олгосон активийн журмын ангиллын хүрээнд бол одоо явуулж байна. За одоо эхэн одоо